Гадаад улс орноос Монгол руугаа тэг төгрөгөөр холбогдох боломжийг олгодог IP77 үйлчилгээ хэрэглэгчдийн зөвлөлийн шин билгээ задалж байна. Зөвхөн IP77 үйлчилгээний хэрэглэгчид LookTV-ээр Монгол сувгуудаа үнэгүй үзэх эрхтэй боллоо. Та энэхүү билгийг авахын тулд эхлээд LookTV аппликейшнийг өөрийн гар утас, таблетандаа татаж авч суулган, нэвтрэн орсны дараа үндсэн цэсний тохиргоо хэсэгт орно. Энэхүү цэсний утасны дугаар хэсэгт та өөрийн IP77 дугаарыг холбоно. Ингэсний дараа таны IP77 дугаард баталгаажуулах код мессежээр ирнэ. Тус баталгаажуулах кодыг та LookTV-д оруулж, баталгаажуулснаар амжилттай холбогдох болно. Харин та Facebook эрхээр нэвтрж орох боломжгүй тохиолдолд бүртгүүлэх тавчиг дарж өөрийн мэдээлэлээ бүртгүүлэхдээ утасны дугаар хэсэгт өөрийн IP77 дугаарыг холбоход л хангалттай. Ингээд та LookTV-гээр 26 Монгол сувгийг үзэх хэрэгтэй боллоо. Монгол руугаа үнгүй ярьж, Монгол сувгуудаа үнгүй үзээрэй.